За. Гуравтан хайхгүй шүү. Битий засгийн газрын хялцгаа нэмэг байгаа ч буруу гэж үзсэн зүйлээ засаж залруулъя гэж одоо хуулиар олгосон эрхийнхаа дагуу ярьж байна. За, энэ 3 сарын 27-нд батлсан энэ засгийн газрын тогтоол өчигдөр яг энүүгээрэл ярьлаа. Энд дээр 5 зүйл бүлэгтэй 41 зүйл залт байсан. Үндсэндээ энэ дотор маш олон зүйл хэрэгжээгүй, ерөнхий сайд үндсэндээ молиг өгүүлсэн. Тэр зээл хойшлуулах, хүүгийн төлбөр, тэр зээл зарцаасан гэсэн олон зүйл дээр ард иргэд банкн дээр очоод хуц гэж хөвдөөд явж байна. Энд дээр яаж одоо энэ дээр дүгнэлт хийсэн нь? Энэ 3 сарын одоо 27-ны 114-р энэ тогтоол дээр дүгнэлт гаргасан нь аль нь хэрэгцсэн, аль нь хэрэгжээгүй? Хоёрдугаар асуулт энэ зээлд зарцаасан одоо энэ хадгаламж зээлийн хоршоо банктай холбоотой энэ олон гомдлууд дээр хэрвээ ард иргэд ерөнхий сайд амлсан зүйл бийлэгдэхгүй байвал хотлайн одоо шууд харьцдаг утас байна уу? Одоо энэ шууд Содбаатар сайдтай юм уу эсвэл ерөнхий сайдтай тэдний ажлын албатай харьцдаг шууд утасаа өнөөдөр ард түмэн зарлаа чи. Энэ хүндрэл гараад байгаа энэ олон худал молиг өнгөлж байгаа зүйл шиг зөвлөлүүдийг засаж задруулах тэр хотлайнаа зарлаа чи. Хоёрдугаар асуулт. Гуравдугаар асуулт. Бид санхүүжилт хэрэгтэй байна. Өөрөөр хэлбэл хэрэглээний санхүүжилтчүүд хэрэглээний зээл гэсэн хэрэглээний санхүүжилт. Үндсэндээ 700 гаруй мянган нийгмийн одоо ажил хийдэг хүмүүс байна. Сая нийгмийн даатгал төлсөн хүмүүс байгаа. Энэ утгаараа Монгол банкнаас бонд босгоод одоо нийгмийн даатгалд 2.4 их 80 төгрөг байгаа. Үүнийгээ барьцаалаад өнөөдөр энэ хөдөлмөрийн капитал болсон энэ бизнес эрхэлж байгаа энэ компаниудад энэ цалингийн шууд өгөөч, ажилгүйдлийн даатгалаасаа шууд санхүүжилт өгөөч. Энэ боломж байна уу? Нийгмийн хөдөлмөрийн яамны сайд энэ дээр хариулаач. Энэ яг За сангисаа төрөл батар. Тэгэд нийгмийн хамгаал хөдөлмөрийн сайд бэлтэж байгаа даа. За Ганбатар гişin асуултанд хариулъя. За ер нь бол авч хэрэгжүүлсэн коронавирусын энэ цар тахлыг урдсан сэргийлэх за одоо ороод ирчихсэн энэ байгаа үед бол энэ засгийн газрын тогтоолоор авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээнүүд бол үрдөнгөө өгөөд явж байгаа. Улсын төсвөөсч тэр нэлээд ихээхэн хэмжээний мөнгө гарсан. Өнөөдрийн хүртэл байдал нөхцөл байдлыг одоо та бүгд бүгдээ ойлгож байгаа. Эдийн засагт ямар нөлөө үзүүлж байгаагаа гэж бас ерөнхийдөө ойлгож байгаа гэж бодож байна. Тэр нийгмийн даатгалын сантай холбоотой зүйл дээр би нэг зүйл хэлмээр байна. Тэн дээр мөнгө байгаа одоо тэрийг одоо тарааж өгөөч гэдэг. Нэг үйлхэд энэ Ахмадуудын тэтгэврийг тэглэх энэ үйл ажиллагаа бол үндсэндээ 1.80 төгрөгийн өртөгтэйгээр өртөгтэй шүү дээ. Одоо Монгол банк одоо засгийн газар хоёрын мөрөн дээр бүрэн хэмжээгээр ирээд суудсан байж байгаа. Анх 1.80 төгрөгийн одоо үүссэн асуудлын дээр санхүүгийн дарамт хэдэн дээр ирсэн. Тэр яг хэмжээгээр өнөөдөр бас л байж байгаа. Дахиад нийгмийн даатгалын одоо сангаас мөнгийг одоо ийш тийшээ тарааж өгөх тухай асуудал бол Ганбатар гишүүнд хэлэхэд боломжгүй зүйл л дээ. Улсын төсөвч бай, нийгмийн даатгалын санч бай адилхан энэ коронавирус дээр бас л нэрвэгдэж байгаа. Адилхан л одоо цохилтууд авч байгаа. Тэгээ тэн дээр одоо мөнгө одоо тун одоо амаргүй байгаа гэдгийг би хэлмээр байна. Аж ахуй нэгжүүдээс авах шимтгэлийг бол тодорхой хугацаанд бид нэр 6 орчим сар тэгс дараа 10% одоо аваад явж байгаа. Энэ бүх хэмжээгээр л одоо тэр нийгмийн даатгалын сан дээр төвлөрдөг мөнгө одоо за хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд ер нь 5 дугаар микрофон дээр Ганбатар гишүүнийг харсан. За Ганбатар гишүүний асуултанд хариулъя. За нийгмийн даатгалын шимтгэлийн чөлөөлөлтөд 38,398 мянган аж ахуй нэгж байгуулга 491 за ажил олгогч 38,398 за даатгалагчдын та 410,647 за нийтдээ
сайн дурынхтайгаа нийлээ 567135 хүнд одоо энэ нийгмийн даатгалын чөлөөлөлтөнд хамрагдаад нэгдүгээрт ийм асуудал байгаа. Хоёрдугаарт ажилгүйдлийн даатгалын сангаас дэмжлэгт хамрагдсан аж ахуй нэгж байгууллагуудын тоо гэхэд 7261 64 аж ахуй нэгж байгууллагын 80504 даатгалагч ингээд хамрагдсан ийм асуудал байгаамаа. Үүнд одоо 43 тэрбум төгрөгийг зарцуулаад одоо ч гэсэн сая сангийн сайд маань хэлсэн байгаа. Ер нь бол нөхцөл байдал төсөв талдаа ч гэсэн хүнд байгаа. Ингээд ажилгүйдлийн даатгалын санг үлдэгдэл нь одоо 40-с баг тэрбум төгрөг байгаа. Гамбатар гишүүн тодруулъя. 1 минут үгүй. Одоо байгаа мөнгийг тараа барь гэснээсээ илүү энэ нийгмийн даатгалын сангийн мөнгийг барьцааж Монгол банктай бонд босгох ямар гарц байна вэ? Одоо сарын зуд байхгүй гэдэг шиг одоо энэ 11-12 сарын хурц үеийг давхтал санхүүжилт хийе гэсэн санаа хэлсэн. Хоёрдугаар миний асуулт дутуу байсан. Энэ гарман дээр морио юулдгүй гэдэг шиг цагдаа тагнуул онцгойн энэ дарга нарыг яагаад халаад солиод одоо самраад хэлчихвэ? Халаа сэлгээ хэлчихвэ? Бүтэн нэг жил ажиллаад дурслагчдсан, мэдлэгчдсэн байсан энэ болсон хүчин удирдлагуудаа яагаад аваад хайчваа гэдэг асуултанд би бас хариулт авъя. Тэгээд хамгийн гол нь яг энэ цаг үед хүүхдийн мөнгөг л дандаа яриад байгаа. Хүүхдийн мөнгө чинь сар болгон жилээр өгч байгаа бүтэн жил. А нэгээс хоёр сар яг энэ хугацаанд санхүүжилт хэрэглээний зээлэнд өгье. Хамгийн гол нь компаниудад байгаа болсон хүчнүүдийг яг тэр хөдөлмөрийн капиталыг тэнд нь хадгалъя гэдэг гол бодлыг барьж энэ санаагаа хилээд байгаа шүү. Нийгмийн даатгал, ажилгүйдлийн даатгал энэ үйлдэл хэрэгтэй. Төрийн үйлчлэгээний ажилтнууд, төрийн ажилтнууд болохоор гэрээсээ захимаар ажил хийгээд цалингаа аваад байдаг. За, хууль зүйн дотоод хэрэг сайд Нямбатар сайд хариулаад дараа нь сангийн сайд хариулъя. За, тодруулга 1-1 минут ч тавчхан оновчтой хариулаа. За, Гамбатар гишүүн энэ туршлагатай цагдаа тагнуул онцгойн дарга нарыг ажилласныгаа талчваа гэдэг ийм зүйлийг тавьж байна. За, цагдаа ерөнхий газрын дарга ор ажиллаж байсан бригадын генерал Баатаржийн хувьд хууль зүйн дотоод хэргийн дэд сайд болж албан тушаал дэвшиж ажилласан. Өнөөдөр ч гэсэн хууль зүйн дотоод хэргийн салбарынхаа дотоод хэргийн салбарыг одоо илүүтэй ингэ хариуцаад цагдаагийн байгууллага удирдлагаар хангаж байгаа. Өнөөдөр 6343 цагдаа дотоод хэргийн зэргийн албаагч энэ бүх нийтийн бэлэн байдлын зэрэгч хилцсэн үеийн дэглэм сахиулах ажиллагааг одоо хариуцсан ажиллаж байгаа. Энэ дээр ажлын хариуцлага алдсан зүйл одоогор гараагүй байгаа. За, хоёрдугаар тагнуулын дарга гэрэл гэдэг хүний хувьд бол өөрийн хүсэлтээр ажлаас чөлөөлөгдөх хүсэлтэй гаргаж оронд нь Одонбаатар дарга ажил үргээ гүйцэтгээд өнөөдөр энэ дам болон шууд тавилттай хүмүүсийг илрүүлж. За, сангийн сайд Хүрлбаатар. За, нийгмийн даатгалын санг барьцаалж одоо зээл аваачээ гэж хэлж байна. Ахмадуудын тэтгэврийг дэглэхэд нийгмийн даатгалын сангийн үлдэгдэл бүгд банкн дээр байшчихсан. Өөрөөр хэлбэл тэнд барьцаанд байж байгаа. Тэгэхээр одоо энийг дахиад ашиглаж бонд босгох ч юм уу өөр зээл тавих тухай асуудал бол байхгүй. За, одоо Чадамбай Батэрдэн гэсэн асуулт асууж